Тэнгэр газрын энгээр ухаанаа бэлчээж, тэнгэр уудам алс руу нүдээн бэлчээж, талас сайхан нутагтаан налаан бэлчээж, таван эрдэнэ дэлхээсэн Монгол түмэн жаргалтай. Баянхонгор аймгийн Баян-Өндөр суманд суугаа Дашуувагт Сүхтэрж Эрдэнэ тавагт мөнх цэцэг мөн дүү нартаа аймгийн аварга малчин болсонд нь халуун баярыг хүргэе гэсэн хүндэтгэдэг дүү Гаваа олон төөний гэр бүлээс байна уу? Байна уу? Сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу? Сайхан хаварч байна. Сайхан Сүхтэрж мөн үү? Бай. За, танд юуны өмнө энэ дэлгэр сайхан хаврын мэндийг хүргэе. Онд минь тарган тавтаарж одоо сайхан хаваржиж байна уу? Сарсан сайхан уу? Сайхан, сайхан уу? Сайхан. Сайхан. За, алдарт 17 дугаар чарны энэ сайхан сүрээр дараг чимээх гал морин жилдээ гайхан сайхан ерөөл шимшгээр дүүрэн огтож аймгийн аварга малчин болсон явдалд нь юуны өмнө халуун баярыг хүргэе. За, баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, манай хоолоо болохоор хаанаас ирж Хаанаас ирж иж мэднэ л гэж бодож байна уу? За, тэгэлгүй яах вэ? За, өнөөдрийн энэ өлссөн ерөөл төдөр өнгөт орчлонгийн жаргал бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд ерөөж нарны даллагтай газар дээр хэдэн малаа гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажигласан цаг цагийн үерт дөрхөн алдаж эвдрэлгүй цалиг түүхэл баалж өвгдийнхөө нутагт эзэн суусан шишиг дарсан доонондон удаа зуусан хадагтай ширмэл тойруулах дээрэн азийн дүрм бэрэгтэй давхиад буухад цоожгүй айл малчин таных даянд ганцхан цуурахгүй сэтгэл малчин таных юм шүү. Баянхонгор аймгийн Баян-Өндөр суманд суугаа эрхэмсэг бахархал Дашавагта Сүхтэрж Эрдэнэ тавагта мөнгө цэцэг мөн дүү нартаа аймгийн аварга малчин болсонд нь халуун баярыг хүргэе. Магал сүргэн өсөн дэвжиж үржин өсөг болтугай. Удахгүй улсын аварга малчин болохын дэлгэр ерөөлийг өргөе. Хүрэлцэн очиж чадсангүй. Энэхүү мэндчилгээгээр очиж байгаа юм шүү. Хүндэтгэсэн дүү Гаваа болон түүний гэр бүлээс гэсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Эрхэм дүү нартаа гэр бүлд нь зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Хоёр сайхан дүүд эрүүл аз жаргалт гэр бүлдээ сайн сайхныг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Тэнгэр газрын энгээр ухаанаа бэлчээж, тэнгэр уудам алс руу нүдээн бэлчээж, талас сайхан нутагтаан налаан бэлчээж, таван эрдэнэ дэлхээсэн Монгол түмэн жаргалтай. Зөөлөн дулаан сэтгэлд тань зөв бүхэн хураг зөгнөх сайхан ухаанд тань зөн бэлэг бялхаж байг. Зорьсон их үйлсэд тань зол жаргал тосож байг. Зориулсан их буянд тань бурхан хүртэл баясаж байг. Зоргоор сайхан амьдралыг чинь хүсэл бүхэн биелж удахгүй улсын аварга малчин болоорой. Хотондон сүрэг налайж, хойморт нь нар дулгаж,. Хурдын хус өрөөнөн дан гавшуулж, хуйтай худгаан ханандан өлгөж, урган эмээн галдаан өргөж, хөөсрөх сүвгэн зэлэн дээр дүүргэж, ар хананд нь айргавар хайж, аманд нь хишиг тогтож, ажил нь бүтээмжээр дүүрч, амьдрал нь үелээр өнгөлөгдөж, авгын буурин дээр галаа манаж, аваргын хүндгэлийг өөдөн заллаа. Үүрээр эхлэх эртш үлстэй, үлгэрлэл ахуй чин их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалийг сөрөсхийгээд давчихдаг, золоор ирэх чөлөөг бүтээсхийгээд нөөцөлжигдөг, зүггүй их хөдөлмөрийн үр шимээр замаан тордод тосдог бүтээлчид, захлаад бичихэд тал дүүрэх, зүслэж дийлэхгүй их буяны эзэд эрхэм ах эгч нартаа аз жаргал амин сайхан ерөөл бүхнийг дүүргэн байж тань би өссөн би нэрүүл байг, эрхэлсэн ажилдаа манлайлж байг, асаасан галынхан дөл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг, бас цалигж байг. Амжилт хүсье та нартаа. За тэгээд танд болон таны гэр бүл амьдралд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Аа, баяртай. Тэгээд хоёр сайхан дүүдэд эрүүлийн гал жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гэр бүлд нь. За тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл тэгш дүүрэн биеийн бадрах болтугай. Сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн мэлаасан дүү нарт нууц дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг хүсье. Тэгэхээр энх амгалан төрлөөрөө төвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлж учир нь золгож байгаа угтах жил оронд өлсгөсөн амжилтыг тэгш дүүрэн халиган авчрах болтугай.